Үзэгч та бүхний Оромлон галгүй мемор гаргийн 18 цагийн цагаар төлбөрийг хүрэхэд бэлэн боллоо. Дэлхийн зах зээл дээр үүсэж байгаа нөхцөл байдлын холбоотойгоор хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний хөрөлцөө хомсдож байна. Энэ нь хүнсний барааныхаа ихэнх хувийг импортер авдаг манай улсын хувьд томоохон цохилт болж байна гэж ерөнхий сайд мэдгдлээ. Сүүлийн 12 сарын дотор гурил будааны үн дэлхийн зах зээл дээр 130% өсөлт байна. Өөрөөрлөвл манад явагдаад байгаа үнийн энэхүү өсөлт дэлхийн зах зээлд шууд хамаарч байна гэж засгийн газар тайлбарлаж байна. Байгаль цаг үеийн тохиромжгүй нөхцөл бие тушны хэрэглээ хятад энэтхэг зэрэг хоом ихтэй улс орны иргэдийн боломж нэмэгдгийн хэрээр өсөн нэмэгдэж байгаа хүнсний хэрэгцээ зэрэгсүүдэн бензин шатахуу бараа бүтээгдэхүүний үн өсөж байна. Манай улсч дэлхийн энэхүү чиг хаамжгийн нөлөөнд бүрдэж байна. Ялангуяа гурил цагаан будаа эсэн чихэр уран молын тос гэсэн нэр төрлийн бүтээгдэхүүний үн олон хувь өсөд байна. Уг нь бол монголчууд гурил будаа хийсэн чихрийн хэрэглээгээр тийм өндөрт ордог улс орн биш. Бид жилдээ 400 мянган тонн улаан будаа хэрэглэдэг. Сарда 1.5 мянган тонн гурил, мөн жилд 30 мянган тонн цагаан будаа болон 5 тонн шар будаа, 5 тонн гуруулчин будаа бас 20 мянган тонн хийсэн чихрийн импортлдог байна. Энэ бол аймшигтай их тоо биш юм. Дотооддоо үйлдвэрлэл сэргээгээд үйлдвэрлэх боломжгүй цагаан будаа хийсэн чихэр зэргийн асуудлыг шийдчихвэл тийм тарчигтай тулчсан зүйл байхгүй хэмээн ерөнхий сайд мэдгэдэж байна. Тэр дундаа үнийн өсөлтийг ус төржүүлэх нөгөө талаас үнийн хөөрөгдөл болгон ашиглах сонирхол байгаа нь асуудлыг дорцсон мэтээр харагдуулах гэсэн оролдлого хэмээн үзэж байна. Сүүлийн хагас жилийн дотор Азийн 37 орнд хүнсний бараа бүтээгдэхүүний энэ эрс өссөн зарим улс орнд хямралт байдал бий болж байгаа. Эдгээр орнуудын засгийн газраас үнийн зохицуулалт хийх үнэн хяналттай байх ийм арга хэмжээнүүдийг авч байна. Энэний гол учир шалтгааныг нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд хүнсэнд аж ахуйн байгууллагын үзэж байгаагаар давын өмнө газрын тосны үн тасралтгүй өсч байгаагаас бусад бараа бүтээгдэхүүн түүний дотор хүнсний бүтээгдэхүүн шууд нөлөөлж байна гэж үзэж байгаа юм байна. Бие удирдлагын үйлдвэрлэл ихээхэн хэмжээгээр нэмэгдэж байна. Ялангуяа газрын тосны үн 1 баррел нь 90 доллароос өдөрсөн цагаас хойш бол энэ бие удирдлагын үйлдвэрлэлийг дэмжих бодлыг олон орны засгийн газруу баримтлаж байна. Түүнд олгох татаасын хэмжээ нь тэр хэрээр нэмэгдэж байна. Бие төчний үйлдвэрлэлд оруулах хөрөнгө оруулалтын хэмжээ дэлхийн хэмжээнд одоо 95-2005 онд 10 жилийн хугацаанд 33 тэрбум ам.доллар байсан бол одоо 100 тэрбум ам.долларт хөрөнгөсөн ийм тооцоо байна. Дэлхийн эдийн засагт нүүрлээд байгаа энэхүү хямрал манай улсыг тойрохгүй ойлгомжтой. Ядаж байхад бид хүнсний бүтээгдэхүүнийхээ ихэнх хувийг импортер авдаг. Гэтэл дэлхийд хүнсний хөрөлцөө муудаж нэг тунд цагаан будааны үн 400 ам.доллараас 848 ам.доллар болж өсөд байна. Ихдээ зээл тусам шүнгэлтэй нөхцлөөр орж ирэх гурил будаа бидэнд байгаа. Оросын холбооны усаас авах 100 мянган тонн улаан будаа, эдгээр улсын буцалтгүй тусламжаар олгодог 5 мянган тонн цагаан будаа болон 9 чихэр ойрын хугацаанд ороод ирчихнэ. Дээр натрий аяны гайгүйхэн эхлүүлээд ядаж 170 мянган тонн урагц хураагад авчих юм бол асуудал нэг тийшээ шидэгдэх гарц харагдана хэмээн засгийн газар тооцоолж байна. Хүнсний хангамжийн асуудал ер нь дэлхийн нийтийн том асуудал болж байна. Энэ зүүн болох дэлхийн нөгөө том наймын уулзалт 7 сар болно төлөвлөж байгаа. Гол сэдв нь хүнсний хангамж, хүнсний бүтээгдэхүүний үн. Энэ асуудлыг ярихаар төлөвлөж байгаа юм билээ. Алтан дараа компани гурилгынхаа үнийг 50 төгрөгөөр хямдруулсан гэдэг мэдээллийг ерөнхийдөө өгч байна. Гэхдээ энэ цаашдаа гурилын үн хямдрна гэсэн найдлагыг төрүүлж байгаа хэрэг огтхонч биш гэдгийг онцолж байна. Тэртээ дэргүй өндөр үнэтэй байгаа бүтээгдэхүүний хямд үнээр хэрэглэн гэдэг нь боломжгүйг үүгээрээ сануулж байгаа юм аа. Тиймээс бидний ихний боломж бол ядаж улаан буудаага дотооддоо тариалж гурилаа бүрэн үйлдвэрлэдэг болох явдал. Үүний тулд
атрын 3 дугаар энийг эрчимжүүлэх ёстой гэдгийг ерөөсөө тонсолж байна. Газар зарлалынгийн гол төв болсон аймагуудад хөрөнгө мөнгө хуваарлах боломжийг засгийн газар баримтлан анчлаж байгаа. Ер нь бол 40 сая малтай хэрнээ 4000 төгрөгийн үнэтэй мах хэдэж байгаа нь монголчуудын өөрсдийн үнийн төрх нэг өсөндөө байгаа боломж ашиглаж чадахгүй байгаагаас бид үнийн өсөлт нь эргэдэд байна. Байгаа мах сүүгээрээ солиход хүнсний хомсдолд ороод байхааргүй боломж байгаа гэдгийг ерөөсөө дахин сануулсан юм. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын дүгнэлтээр ойрын хугацаанд 100 сая хүн хоол хүнсний хомсдолд орно гэсэн тооцоо байна. Харин бид энэхүү тооноос өөрийн 2.6 сая хүнээ хол урд оруулахын тулд зүйл бодлого хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Баян Улгийн аймгийн төв Үлгий хотод хоолнд хорцсон гэх онцлогоор 175 хүн зэрэг хэвтэж эмчлүүлж байсан бол хамгийн сүүлд авсан мэдээгээр энэ тоо 50 болж буурсан гэж албаны хүмүүс хэлж байна. Харин үүнтэй зэрэгцсэн Дорногов аймгаас мөн хоолнд хорцсон гэх 11 хүн нилээд хүндэрсэн байдал дээрж халдвар төвчин судлалын үндэсний төв хэвтэн эмчлүүлж байна. Хамгийн хэдэд хамаатан сатан гэр бүлэрээ амсч явсан 12 хүний 11 нь хоолндоо хорцож энэ эмнэлэгт эмчлүүлж байна. Тэд сайн шант хотын эргэл захын дэргэдэх цайны газаас тоол идсэн. Ихэнх нь жунцтай шүл уусан гэж хэлжээ. Аймгийн онцгой хөдөлгөөний алба болоод мэрэгжлийн хяналтын байгууллага тус цайны газрыг битүмжиж хоолноос нь дээж авч шинжилж байгаа. Харин эмнэлгийнхэн хоцлог авсан хүмүүсээ шинжилгээ авч юунд тусцсан болохыг нь тогтооно гэж байна. Магадгүй өөрсдийнх нь авч явсан хүнсний зүйл мууцсан байхыг ч өгөөсөхгүй гэлээ. За ирэх үедээ би юм байдал бол хүнд сарын хүнд өдрөлтөө хүүхэд нь 10 орчим насны хүүхэд ба хамгийн настай нь 78-тай юм систем байгаа. За хэвцснээсээ хойш бол манай төвийн хэмжээнд бол шуурхай хэмжээ авсан. За эснийхээ эрсэн үеийн биеийн байдлуудыг нэгтгэж одоогор бол эмчилгээг сайжруулж байгаа. Үлгийн хотод уусан нэгжгэр хурмын дараа 175 хүн эмнэлэгт хэвцсэн. Хоолнд хорцсон гэх эдгээр хүмүүсээс нэг нь амиа алдаж 17 хүн эсчим тэмчилгээний тасаг тэмчилүүлж байсан. Харин хамгийн сүүлд авсан мэдээгээр дээрх 17 хүний бие гайгүй болсон. Одоо хорцлох тайлах эмчилгээ хийлгэж байгаа 50 хүн л эмнэлэгт хэвтэж байгаа гэж мэдээлж байна. Хүнсний бүтээгдэхүүн салатнаас бол дээж авсан. Тавчсан байдлаар бол салат одоо хадгалалтын одоо хүнсний бүтээгдэхүүн хадгалалтын дүрм журм стандартыг бол нэлээд зөрчилдсөн. Хэд хоногийн өмнө одоо хийгдсэн. Мөн одоо Баялаг аймаг маань бол цахилгаангүй одоо ч нэгсэн до хөргөч байхгүй ийм нөхцөлд байсан гэсэн уурчилсан таамгийг бол аймгийн мэргэжлийнхэн бол гаргаад байгаа юм байна. Хурмын үйл ажиллагааг зохион байгуулсан хүмүүс хэд хоногийн өмнөөс хурмдаа бэлтгэж хоол хүнсээ хийж эхэлсэн гэж ярьжээ. Мэдээж тог цахилгаангүй газар хүнсээ хэрхэн хатгасан нэргэлцээтэй. Зарим нэг албан бус мэдээллээр тухайн хүнснээс олон төрөлт нэн илгээсэн гэж байна. Гэхдээ эцсийн хариу одоогоор гараагүй байна. Халдвар төвчин судлалын төвийн 3 хэмжээ хийсэн байгаа. А тэр хүмүүстэй хамт бол өнөөдөр онцоор манад одоо дээж ирэх гэж тийм мэдээлэл ирсэн байгаа. Өдөөс хойш тэр дээж ирнэ. Бид нар тэр шинжилгээг өнөөдөр үргэлжлүүлсэн. Одоо шинжилгээ хийж тавина. Үлгийн хотод хорцлогын шинж тэмдэгтэйгээр нас батсан хүний хажууд сууж байсан хүмүүс талигачиг хоол нэг их хідээгүү харин арх их уусан гэж ярьжээ. Харин Дорногов аймагт захын хажуугийн цайны газраас хоол идсэн бас нэг хүн хорцож тус аймгийн эмнэлэгт эмчлүүлж байгаа гэж онцгой байдлынхан хэлж байна. Гэтэл одоогоор дээрх хоёр аймагт юунаас болж олон хүн хорцсныг хаанч хинэж тогтоогоогүй байна. Одоо майнус муу тэ өндөгч юм уу те амархан муудах та энэс хордох юм хүнсний бүтээгдэхүүн сайлгаар сайсгах хэрэгтэй. Хоёрдугаар бол жимс ногоогоо юм бүлээн усаар угааж цэвэрлээд тэгжэж хэрэглүүлэх сайн байна. За гуравдугаарт бол альва хүнсний бүтээгдэхүүн хэрэглэж явах үедээ бол одоо хадгалалтын хугацаа, тээвэрлэлтийн тэр хадгалж байгаа одоо байдал хөргөч нь байна уу үгүй юу те. За энэ наацхын зүү хэрэглэсэн бүтээгдэхүүн авч хэрэглэж байгаа ч хардмад бас хэлмээрээ. Юу итгэж байгаагаа үзэж шалгаж худалдаа авах гэж байгаа зүйлээ баталгаатай эсхийг лавлаж хянах үүрэг зөвхөн иргэн танд байгаа. Өөрийнхөө төлөө өөрөө л анхаарал тавихгүй бол таны өмнөөс хинч үүрэг хариуцлага хүлээхгүй дээрх хоёр тохиолдол батлааруулж байна. Эрдэнэ булган сурвалжлаа. Хүн төрөлхтөн эд хөрөнгөний төлөө өрсөлдөж ирсэн. Харин 6 төрөм төрсэн хүн төрөлхтөн одоо хүний нөөц чадамжийн төлөө өрсөлдөж байна. Энэ өрсөлдөөнийг Монголд жинхэнэ утгаар нь хэрэгжүүлэх хүний нөөцийн анхдугаар форум удахгүй болох гэж байна.